Ямар нэг юм харав уу? Юу мавка? Уцаад ирж мэдэн сэрэмжтэй бай. Дараа муу царч чадахгүй. Sindhu! Юм алат. Явчоч гэхдээ бухгомжтой. Тийш. Биш үү. Самурач та тийш. Бери. Аша явчоч тэр ин хэвэн. Орник юм харво. Тэнд рагдахгүй бинда. Тэр тэнд байна уу? Тэнд харахгүй л байна. Тийш. Зипсэг бир. Эхдээ бодхоо. Тэнд алга. Тэр ин хэвэн. Яг уу. Чич бари. Бич бас. Тэр хаач юу би яаж вэ тэр? Ол тэрний хэрхэн бага юм аа? Ямар нэг юм харв уу? Юм алга. Утсаа дэрс мэт энэ сэрэмжтэй ба. Ахаа утгүй бол. Утс бол огно.